За, дэлхий дээр шуугиад байгаа алдартай CDN 2 одоо моделийг бол туршиж үзлээ. За, тэгээд хоёр дуулган өмсгөлийг бол маш сайн нарийн детальтайгаар зургаар generate хийсэн байгаа. За, дээр нь нэмээд нүүрнийхээ зургийг олон талаас нь авсан өгөгдлийг бол боловсруулж өгч байгаа. VJ generate хийхдээ бол prompt-ыг бас та бүхэнд харуулж байна. Энэ дээр бол одоо физикийн хуулийг эвдэхгүйгээр маш сайн одоо тэр хөдөлгөөнүүдийг нарийн деталь ертөнцийг нь тодотгож өгсөн байгаа. Эсрэг талын нинжаг бол зүгээр энгийн хүүхэлдээний дүрснээс авч ингэж оруулсан байгаа. Одоо та бүхэн бас одоо шөнийн хөлөөрүүдийг харж байна. За, энэ дээр бол одоо сарны гэрэл болон элдвнүүдээс харших очийг бол маш сайн тодотгож өгч гаргасан байгаа. Ер нь CDN 2 модель бол одоо тухайн үйл явдлыг дагаад өрнөж байгаа салхины чиг, хувцсны намрын энэ тэрийг бол маш сайн алдахгүй гаргадаг байгаа. За, дээр нь нэмээд одоо тухайн цэргийг дуулгахгүйгээр одоо нүүр царайг нь тодотгох байдлаар бас нэг хувилбар хийж үзсэн байгаа. За, үүн дээр одоо та бүхэн харвал prompt маш сайн бичихгүй бол одоо зарим хувилбар дээр иймэрхүү бага зэрэг алдаанууд гардаг. Бодит бус одоо хөдөлгөөнүүдийг хийдэг гэсэн үг. Тэгэхээр prompt хэдий сайн зөв бүтцийн дагуу бичихнэ, хэдий сайн одоо видеог CDN 2 маань generate хийдэг байгаа. За, иймэрхүү тестийг хийж үзлээ.